Монгол улсын гамшигаас хамгаалах талаар төрөөс баримтлах бодлого, гамшигтаа тэмцэх чадрыг сайжруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд гамшигаас хамгаалах албад, мэргэжлийн ангиудын гамшигаас хамгаалах төлөвлөлт, мэргэжлийн анги хоорондын харилцан хамтын ажиллагаа сэдэвт Дархуул аймгийн төв шүрчэн бүчний албаны гамшигаас хамгаалах команд штабын дадлаг сургууль өнөөдөр өглөө 6 цагт яралтай цоглор тохиогоор залуучууд театрын урд талбайд эхэллээ. Засаг даргын захирамжаар төв шүрчэн бүчний гамшигаас хамгаалах албаны команд штабын сургууль өнөө өглөөний 06 цаг 8 минутанд яралтай цоглор тохиогоор эхэлж байгаа. За энэ эхэлж байгаа нь мэрэгжлийн ангийн техник хүн хүч шинийн бэлтгэл бэлэн байдлыг шалгаад одоо энэ чэнээс штабын бүрэлдэхүүнүүд нь цагийн байдал дээр ажиллаад өнөөдөр дуусах юм аа. Энэ сарын 12-ний өдрөөс эхлэн Дархан сумын гамшигаас хамгаалах команд штабын сургууль аймгийн төв шүрчэн бүчний албаны команд штабын сургуулийн хамтарсан дадлагыг хийж өнгөрсөн хавар 15 дугаар багийн 9-р хэсэгт буусан шаруусны үерийн улмаас үүссэн хүндрэлийг арилгах ажиллагааг зохион байгуулсан юм а. Үүний үр дүнд тус хэсэгт үерээс хамгаалах 535 метр урт төр сувг байгуулагджээ. За бид команд штабын сургуультаар үндсэн гамшигаас хамгаалах хуулийн дагуу бол бас үндсэн сургалтаа хийж байна. За дээрээс нь мөн эмнэлтээр бол одоо Дархан Уул аймгийн Дархан сумын 15 дугаар багийн нутаг дэвсгэрт шар усны үерээс урьдчилан сэргийлэх одоо үерийн 70 сувг шууд үг бол бас ингэж хийж команд штабынхаа одоо сургуулийн үр дүнг бол бас бодтой нэг ажил болгож бол бас ингэж хийж байна. Мэргэжлийн ангийн бүрэлдэхүүнийг болзошгүй гамшигын үед ажиллах автомашин техник хэрэгсэл хүн нэг бүрийн бэлэн байдлыг шалган хэрэгжүүлэхэд 256 албан хаагч 30 автомашин техниктэйгээр хамрагдсан байна. Гамшигаас хамгаалах менежментийн хөгжлийн чиг хандлага гамшигын үед мэргэжлийн алб мэргэжлийн анги хоорондын харилцан хамтын ажиллагаа удирдлага зохион байгуулалт үүссэн цагийн байдлыг үнэлж шийдвэр гаргах удирдах бүрэлдэхүүний штабын жигдрэлтийг хангах зорилготой гамшигаас хамгаалах команд штабын сургууль Анстерномын 48 цаг оперативийн 168 цагийн багтаамжтайгаар 3 үе шаттайгаар зохион байгуулагдлаа.